Hello guys. Өнөөдрийн бичлэгээр цунами юу тоглох чинь? Skip цунами тоглох чинь. Тэгээд энэ тоглоомыг болохоор би өмнө нэлээд их үзсэн, бас нэлээд их тоглосон. За нэг тиймэрхүү байна. За тэгээд өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэхлээр Celestial төрөх болоогүй, машины хугацаанд дээдлийнх нь болоогүй юм байна. Тэгэхээр өнөөдөр их эрсдэлтэй юм байна. Надтайгаа secret өрхүү, энэ job өрхүү. За. Job дээр биш дээ нэмээд ямар ч хамаагүй хоёр Celestial авч. Өгчлээ. Тэр ч яг. За боли, өнөөдрийн бичлэгээр trade хийнэ. Job. Job аваад гаас аваад манай job-ын хоёр чинь бас хөөрхөн бас тулцсан. Одоо энэ гарт энэ бургерын Берни гээд энийг авах гэж үзье. Яаж юу? Дахиад явуулъя. Бум. Чи на request аваач ээ. Ой, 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 ой. Ой, чи на request аваадахаач. Нэг миний чат ийм болцсон. Тиймээс би бичиж чадахгүй. Ой, ой, ой. Robux байсан бол энэ нь авахсчмаар. Марк Хамос. Trade хийнэ. Миний request яач вэ? Нэг үхээд үзье та. Request. Guys, ингээд байвал одоо яах вэ? Чи байж та. Энэ 2 6 7 Энийгээ надад өгч би тулгаад өгье гэвэл энэ ч авахгүй л халт. Job сахур. Чамд гítэлгүй ш. VIP room. Robux авахгүй. Энэ Берн Бэр. Так. Энийг энүүгээрээ солих уу гэж ингэж одоо асуух юм байна. Энийг энүүгээрээ солих уу гэж. Авцаа. Авцаа. Авцаа ой. Авцаа. Ма. Одоо нөгөө зүг тавь. Тавиач. Тавиач. Э. Гой. Гой гой гой. Гой. Йоо, цуцалчлаа. Э yo bro, bro, chill, chill, bro, bro. Bro, yes, yes, yes. Yes, bro, yes. No. Энэ ёстой хогийн гар байна. Чи ямар муухай хогийн гар өө өө чи өө өө чи ямар муухай зэвүүн хогийн гар вэ чи өө сольж болохгүй байгаа юм бах та энэ. Хогийн шүү явж жашаа. Марк Камус. Ой энэ job сахуур ишлээ. Энэ хоёрыг штэ чи нүгээрээ солих уу? Энэ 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 job сахуур энэ хоёрыг чи бараг хоёулаа max level тэй. Энийгээр солих уу чи? Max 180 гэдэг үстэй тий. Өө 15%. Хайш. Энд ч нэг солихгүй шинжтэй байна дөө. Roblox байсан бол энийг солимоор л байна л т. За ингээ. One нүбүний аваад нүбүний нэ нэг нүбүний пиццаны нэ аваад энийгээ base дотор тавиад тавьсныхаа дараа нэг нүбүний гэдэг юм. Нэг нүбүний яа нүбини пиццаны нэг биш. Нүбини cake ний Steal Brainrot андуурж байна. Нэг нүбини cake ний нэг gangster футера. Өө ямар арчаагүй. Өө ямар бүтэлгүй байна. Ингэчээд тэгээ нэг гангстер футера тэ энэ хоёрыг аваад энэ хоёрыг нэг гоё юмар солино. Энэ хоёрыг эхлээд gas max level тэй болгоо тий. Тэгээд та нар дөрөв за болсон. Хоёулаа 180 180 level тэй. Гангстер футер аваад нүбини пиццаны нэг аваад биш нүбини cake ний. За эхлээд нүбини пиццаны хийгээд тэгээ араас нь гангстер футергаа хийгээд энэ надад өгнө гэж байх уу? Явж ирээ. Тэгээд биш зов биш ээ. Тэр чинь юу үлээдэг ш. Э марцаад өгөх. Үхчээд юугаа хараад. А хийнэ. Сольж аваад Emerald те. Ийш оцсноо Emerald-аа ийгээд бүү 2.1 миллион. За. Ийзээ. Манайхан 3 тоглолцгооё. 3 2 1. Үу юу вэ? Юу вэ гэж мэдэхгүй тий. Америкийн өшөө. Пүү 200 level тэй галзуу. Би нэг бичлэгэн дээр үзсэн юм аа. Энэ тэгээд өөр чи юу байгаад байлаа. Нэг юм байгаад байсан юм аа. Аа тийм. Нэг тортон муурч илүү дээ нэг тиймэрхүү юм байгаад байсан. За. Одоо тэр оронд хэдүүлээ secret яваад Матео. А тийм Матео нөгөөх нь юу билээ дээ. Ямар ч байсан тэр хоёрыг нэг аваад. Secret area ороод. Гүү энэ нөгөө нэг кипиг нэ. Энд чинь коп нэг те. Амжих уу? Амжихгүй. Арай амжихгүй. Яа амжихгүй мэнэ. Э. Тэгэж болохгүй ш. Тэгэж болохгүй, тэгэж болохгүй, тэгэж болохгүй, тэгэж болохгүй. Яа, fast ирж байна. Quest has ended юу гэсэн үг юм бол? Яа, буцаа амжихгүй. Амжихгүй байна. Энэ юугаа явж байгаа одоо юу гэхгүйс хогцсон. The secret орцсон. Мадаа цаана байна. Ашгүй нэг юм slow ирж байна. <gasps> Яа! Яа, үхээ баларсаа. Үхэж бол баларсан, үхэж баларсан, үхэж баларсан. Яа, ямар муухай үхүү вэ гэхдээ түрүүнийх дээр. Ямар ч байсан нөгөө нэг хоёр маань байна. Гэхдээ секунд нь дуусахаас өмнө амь гялцах юм болоод. Түрүүний юу шиг тий одоо амжин л гээ найдгаас. Мадаа харагддаггүй. Явсан явсан. Яа амжихгүй байна. Түрүүн Мадаа харагдсан да. Яагаад амжихгүй байна? Ямар зэвүүн байна. Үгүй энийг гялс авч. Яа! Ямар зэвүүн байна. Oh my God. Эднэр нь бас ямар хэцүүдэлтэй юм бэ? Үгүй зов зов жижигтэй. Би тэр хоёрыг яагаад ч амжиж авахгүй юм байна л даа. Йоо, түрүүнийх ямар амар гоё. Йоо. New slow mode вэ? Йоо, түрүүнийга ямар муухай азтай ш. Өө, миний нөгөө нэг авах гэдсэн юм энд шүү дээ. Энийг ямар ч байсан авчээ. Одоо өгч болохгүй, одоо өгч болохгүй. Гялсгүйгээд Мадаа дээр очоод Мадаа аваад ийшээгээ ороод жоох хүлээж байгаад энийг явуулчаад биш medium явуулч. Medium явуулчингуут одоо medium-ийнхаа араас ингэж яваад гү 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 тэгэж баларахгүй. Хөшөө. Эвгүй л байна даа. Амжицаа. Йоо. Галзуу галзуу. Агуу одоо энэ хоёрыг чинь шууд аваад тулгаж мулгана гэсэн юм байхгүй. Ингэж шууд авснаа. Ээ, энэний минут мод голдох юм шүү дээ. Йоо, саяны гарч яг өгч шүү дээ. Тэгэж баларахгүй ш. Пүү, 64 миллион одоо зоосон богцтой мөнгө 419 секс дээр. Энэ 4 минутыг явуулах уу явах уу? За шууд машин за. Yes. Golden Mateo. 200 level тэй галзуу. За 200 level тэй Матео болсон ш. Энэ хүмүүс яаж ингэж юугаар азтай байгаад байна ш. Тэрийг нь ойлгодоггүй ш. Одоо жишээлбэл би энэ Trippy Trophy-г авъя л да. Авсан юм. Max level хүргэх хэрэгтэй юм уу? Trippy Trophy өөр юу гэдэг? Жишээлбэл энэ бүр бүр бада бимийг ингээд шууд аваад очоод ирчээд Мадеогоо авснаа буцаж очсноо ийшээ хийснээ Trippy Trophy-гоо хийснээ бүр бүр бада бим хийснээ ингээд шууд эргүүлээд авсан чинь юу ах вэ? Гэхдээ бүр хамаагүй trash юм гарч ирж байгаа байхгүй. Хүмүүс how to ингэж азтай байгаад байна ш. За боли. Бичлэгэндээ giveaway тодруулд юм уу? Тэр ч удахад болдогсон бол энийг авмаар байна л. Энэ хүмүүс ч одоо trade мрейд хийж судлаа ах дөө. За за. Бичлэг юм чинь дээ. Бичлэгийн төлөө юу чинь дээ. За за одоо шууд ингэнгүүтлээ эндхийн хамгийн муу brain rot болох Нүбини би cake-ний нэг аваад Нүбини cake-ийг аваад энд шууд тавиад тавьснаа max level болгоно. Биш 180 level болгоно. 35 40 45 50 55 60 65 70 75 80 85 90 95. За ямар ч байсан 100 бол хүрсэн. Дахиад 80 удаа дарах хэвээр. 80 эхэлнэ гэснээс одоо нэг 60, за мэдэхгүй. Одоо ямар ч байсан 40 30 20 биш 10 180 болсон болсон. Тэгээ Нубины пиццаны нэг аваад биш Нубины cake аваад job аваад тэгээд нөгөө нэг муур авч. Муура хийгээд Нубины пицца хамгийн муугаа хийгээд дараа нь job хийгээд ма please something good гэсэн чинь миний мөнгө хүрэхгүй байна. Тиймээс би мөнгө авахын тулд эхлээд job аваа тий. Job аваа тавьснаа мөнгө авчина. Яг 35% болчихлоо. Яаж гараа гэлс цэнэглээч. За цэнэглэсэн нүрээс. За job аваад. Яач уу? Миний энэ мөнгө ингээ max-та тулчихаар айгүй сайн ингээ буцаа max-чд юм билээ. Хамгийн хачин нь. За эрс эрс. Би ингэж ер нь энэ дунд хэддэн байгаа бол 10к. Миний speed эхний зүгээр 25 л харагдаж байна те. Мөнгө дунгаараа биш ээ. Одоо энэ богцтой мөнгнөөсөө хамгийн сайн 25-т нь би бол орохгүй л. Йоо, утас яагаад энэ? За ямар ч байсан юм муураа хийгээд. Оо, миний job сахуур алга болсон. Одоо яг хөө мэдээж үхнэ. Үхсэн. Job гарч ирсэн үү? Ирсэн. Дахиад үхсэн үү? Үхсэн. Job авсан уу? Авсан. Буцаж очсон уу? Очсон. Очсноо машин дотор хийсэн. Тэгээд хий да гэсэн чинь мөнгө дутуу байна. Ийм нэг учир шалтгааны үүднээс job хийхээр боллоо. Тэгээд энэ дээр нэмээд тэ зүгээр lucky block-ноос нэгээр хазаа үзчихье. Тэ энэ зүгээр green lucky block гусчээ. Ямар зэвүүн. За green lucky block авчээ. Авсан, буцсан, base дээр очсон. Энэ муура хийсэн. Пү галзуу биш. Нүбиний пиццагаа хийсэн. Lucky block хийх үү? Тэгээ шууд хийн. Задлахгүй. Yes. А? Gold Матео хаанаас юу? А тийм шүү дээ. Матеогоо хийгээд агуу lucky block задалчих. 6 7 унасангүй тропи тропи хийжээ. Хийгээд шууд Матео гарч ирсэн үү ирээгүй. Тэгэхээр яг уу шууд үхнэ. Үхэхийн тулд яг уу шууд далай руу галзуу юм шиг үн. Өгсөн. Гарч ирсэнгүй. What? What the fuck? What the fuck? Матео л агуу. Би юмнуудаа буцаагаад аваад та. Матео Трипи Тропи а Нүбини болсонгүй. Тэгэхээр яг уу шууд Трипи Тропигоо хийгээ нэга хийгээд тэгээ шууд эргүүл мат. Golden юу вэ? Матео арай биш ээ. 200 level тэй галзуу. За Матеогоо ийм л болгоцлоо. За тэгээд баяртай манайхаан. Bye.